Ер нь яг мөчлөгийн ингээд бүгд л ярьж байгаа. Тэгэхээр мөчлөггүй үеийн одоо дотоодын бүтээгдэхүүн хэд байх юм? Мөчлөг яаж нөлөөлөөд, тэгээд одоо тэрийг бид нар яаж сөрөх юм гэдэг одоо энэ эдийн засгийн бодлогууд гарах ёстой. Тэгэхээр ер нь цаашдаа энэ төсвийн хүрээний мэдэгдэл чинь өөрөө ирэх 3-аас 5 жилийн одоо бидний эдийн засгийн загвар үзүүлэлт муу юм бол яалтчгүй энэ 15-аас 20 үзүүлэлтүүдийг оруулж ирэх хэрэгтэй. За, энэ дээр бол судалгаа хийж байгаа юм байна. Би хавраас бас энэ тухай ярья. Энэ төсвийн хүрээний мэдэгдлээ бид нар тогтворгүй ингээд байнга өөрчлөөд байгаа нь өөрөө тэр судалгаа шинжилгээ дутагдсаных. А хэрвээ энэ 15-аас 20 үзүүлэлтээр гаргачих юм бол цаашдаа энэ хөдөлж байгаа буюу ямар нэгэн алдаа гаргаж байгаа дээр хариуцлага тооцох үндэслэл болно гэж ингэж үзэж байгаа учраас би эдийн засгийн хөгжлийн сайдаас энийг асуугаад байгаа. За, тэнцвэржүүлсэн үнийг 133 доллароор тооцсон юм байна. А ер нь зах зээлийн үнэ бол 70 орчим доллароор гэж харж байгаа. Тэгэхээр энэ тэнцвэржүүлэлтийн үнийн орлогыг тооцсон энэ зөрүү хаанаас гарах вэ? Ер нь тогтворжуулалтын санд одоо мөнгө байгаа юу? Энэ одоо орлогын За, Увчирал сайд нэмж хариулъя. За, тэнцвэржүүлсэн үнэ нүүрсийг бол 133 гэж тооцоод илүү одоо 133-аас давбал тогтворжуулалтын санд орох ёстой. Гэсэн хэдий ч өнөөдөр яг бодит үнэ бол 70 доллар. Тэгэхээр тэнцвэржүүлсэн үнийг гаргах аргачлал бол нөгөө валютын сангийн нөгөө түүхий эдийн статистикийн тухайн төсвийн жилийн өмнөх дараалсан 20, 19, 18 гээд жилүүдийг харьцуулаад ингээд гаргадаг дундаж үнэ. Тэгэхээр нөгөө ковидын үед бол нөгөө нүүрсний үнэ их өссөн. Тэгэхээр энэ аргачлалын дагуу л одоо гаргаж байна гэсэн үг. Тэгээ энэ аргачлалаар нь бодохоор ингээд 133 гарч ирээд байгаа учраас тогтворжуулалтын санд бол бараг эндээс одоо хуримтлал үүснэ гэж бараг байхгүй болчихоод байна л даа. Тэгэхээр гэтэл зэсэн дээр бол харин тэнцвэржүүлсэн үнэ бага гарч байгаа. Тэгэхээр бид бол зэснээс тогтворжуулалтын сан руу хуримтлал үүсэх бололцоо байна гэж бол харж байгаа. Тэгээд ер нь бол эдийн засгийн идэвхжил суларч байгаа дээр энэ импортод эзэлж байгаа аж үйлдвэрийн орц материалын импорт бол буурж байна. Увчирал сайд нэмж 1 минут. Тэгэхээр энэ эдийн засгийн идэвхжил суларч байгаа дээр аж үйлдвэрийн орц материалын импорт буурж байгааг юугаар одоо жишээ нь хэлж болох вэ гэхээр Тэнжээний боомтод гэхэд энгийн үед 3-аас 4 мянган чингэлэг л байдаг байсан. Одоо чинь тэнд чинь бараг нэг 250 орчим л байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зайш одоо яалчгүй л одоо ингээд бууж гин. Тэгэхээр дээрэс нь энэ нийт эрэлтийнх нь 60% бүрдүүлдэг өрхийн хэрэглээ дагаад бас их хумигдсан. Тийм учраас бид нар болвол энэ алдагдал тодорхой хэмжээнд тавьж энэ мөчлөг сөрсөн бодлого хэрэгжүүлж байгаа нь өсөлтийг дэмжсэн төслүүдээ одоо дэмжинэ л гэсэн ийм л санаа л даа. Жишээ нь газрын тосны боловсруулах үйлдвэр, за тэр Эрдэнэгүрийн усан цахилгаан станц энэ тэр гээд бол илүү эрэлтийг дэмжиж байгаа. Тэгж байж л одоо цаашдаа одоо мөчлөг сөрсөн энэ бодлого эдийн засгийг бас тогтворжуулна л гэж ингэж бол харж байгаа. Тэгээд тэр зарлагын реформ судалгаан дээр бас тантай хамтарч ажиллая..